дагалдах хууль дүрэм тогтоо шийдвэрүүдээ бас яралтай гаргаад яв хэрэгжих ёстой гэсэн байр суугаад баримталж байгаа. Дэмжиж байгаа гэсэн үг нэг талаасаа, харин нэг зүйл нь энэ одоо яам хоорондын юм уу тухайн байгууллагуудын хоорондын эрх яам зохион байгуулалт бүтцэд илүү их ач холбогдол өгөх гэдэг нь энэ хуулийн маань гол зорилго байгаад байна уу? Эсвэл яг жинхэнэ өнөөдөр Улаанбаатар хот болон бусад хот энэ аймаг сумдын дүүргүүд төвүүдэд үүсэж байгаа нөхцөл байдал асуудлыг шийдэхин тулд энэ хотын хот байгуулалтын тухай хуулийг шинжилэн найруулж оруулж ирж гэнэ үү гэдэг энэ асуудлаа эхлээд тодорхой болох хэрэгтэй байна л да. Эдийн засгийн байнгын хорон дээр ч би хэлсэн. Өнөөдөр жишээлбэл нийслэл Улаанбаатар хотын хувьд үүсэж байгаа энэ төгжрэл, энэ утаа уняар заах, энэ хөө амаад агаад эдийн засгийн хөгжлөд агаад уг нь төлөвлөлт явах хэвээр байтал энэ алдагдсан гол шалтгаан нь Улаанбаатар хот ерөнхий инженерчгийн өнөөдөр чинь явж ирж байгаа тухай бид өнөөдөр ингээд харамсаад ярьцгааж байна л да. Хор уршигч ч өнөөдөр ингээд хүн бүхэн баг амсаад байж байна. Тэгэхээр энэ хот төлөвлөлтийн хот байгуулалтын тухай хуулийн шинжилсэн найруулгыг бид хилцээд гарлаа гэхдээ энэ асуудал шийдэгдэх үү? Жишээлбэл Улаанбаатар хотын гэр хорооллыг одоо өөрчлөж энийг одоо янд нь нөхөн жирлэнгоос салгая, гэр хороолын дахин төлөвлөлтийг эхлүүлье гэд одоо 2012-16 онд тухайн үед хотын даргасан Батбул дарга бахан ажил болсон. Нилээд хөрөн мөнгө зарцуулсан ч өнөөдрийг болтол нэг тэр дахин төлөвлөлтөнд орсон компани нэг ч шороо хөдөлгөөгүй ажил эхлээгүй. Ганцхан Бармон гэдэг компани тэнд явж байгаа гэхдээ маш удаашралтай Чингэлтэй дүүргийн 10 дугаар хорооныг 2 байшин орчил барьсан байгаа. Тэгэхээр энэ би хотын удирдлагуудаас барилга хот байгуулалтын яамнаас энэ Улаанбаатар хотын гэр хороол дахин төлөвлөлт гэдэг юм уу эсвэл одоо түрээслэх дэмжлэхгүй юу ер нь хөдлөх үү хизээ энэ гэр хороол маань байшин хороол болох юм уу эсвэл одоо хашаандаа сайхан амьдраад тэр хэсэгжилсэн инженерийн дэд бүтц бий болгоод өөрчлөлөд явах юм бэ? Өнөөдөр энд орсон компаниуд шүүхцээр хэдэн жилиг барж байна. Ажил явдггүй, эргэд хүлээлттэй. Сүүлдээ одоо төр засгаа харсан байдлаар нийслэл Улаанбаатар хотоос байс хийж байгаа одоо газар чөлөөлөх иргэдийг бүртгэж гэн А бүс болгож гэн Б бүс болгож гэн гэл янз янзын журам гаргаад идэг хэрэгжиж байгаа зүйл нэг ч алга тэнд. Гагцхой харин барилга хот байгуулалтын яам их хурлын гишүүдийн зүгээс ч энэ хамтран ажилласны үр дүнд газар доорын инженерийн шугам сүлжээд шилжүүл аваа гайгүй татсан зөвлөд бол байгаа. Жишээлбэл Чингэлтэй дүүргийн 7-оос хойш 11 12 л гэхэд өнөөдрийн байдлаар 60 гаруй 70 тэрбум төгрөгийн инженерийн шугам татсан байгаа. Тэр магнас сүрэн даргал мэдчихэж байгаа тийм ээ. Үндэсний олон нийтийн радио телевиз орчмын төсөлгээд инженерийн төсөлгээд энэ нэлээд урагштай яваад газар доор нь бид дэд бүтцийг бий болгоцсон. Одоо харин тэр газар дээр нь байшин барих ажил хэдэн жил хойшлогдоод удаад байна. Энэ ажил хэзээ эхлэх вэ? Хот байгууллалтын энэ шинжилсэн хуулийг хүлээгээд энэ хууль батлагдсан дараа юу? Эсвэл энэ ажил одоо хот барилга хот байгуулалтын яам маань ажил эхлээд урагшаа явах уу? Яаж явах чинь? Санхүүжилт хөрөн мөнгө нь байна уу? Эсвэл тэр компаниа шүүхтээд байгаа компаниудын одоо болиулаад төрөө миний эдийн засгийн байнгын орон дээр хэлсэн нийслэл Улаанбаатар хотын төвд шамбартлан байшин бариад байгаа тэр том аж ахуйн нэгжүүдийг одоо тэр нэг урамшуул байх юм эсвэл одоо дэмжих бодлогоор гэр хороолын тэр дахин төлөвлөлт рүү оруулах арга зам ажиллагаа та нар хийж байна уу? Энд дээр бид нар эхлээд энэ зүйлүүдэд маш тодорхой болох хэрэгтэй байна. Тэгжиж энэ актуудыг бий болгож хууль дүрм гарах хэрэгтэй байна. Тэрнээс биш бид шин хууль батлаад гаргаад байдаг бодит амьдрал дээр хэрэгжиж байгаа хөрсөн дээрээ буугаад үрдэн өгч байгаа зүйл харагдахгүй байгаа тийм. Бид гэр хороолын дахин төлөвлөлтийг хичнээн жил ярив. Одоо тэр урагшилтгүй. Тэгэхээр энийг яаж бид өөрчлөх юм? Хизээ энийг хийх үү? Энд дээр ихний ээж нь би нэг хариулт аваад дараа нь тодтоцгоё гэж бодож байна. За 88 дугаар микрофон. Сүхбаатар дарга хариулъя. За, хувийн чимэг гүшүүний асуултанд хариулъя. Тэр өнгөрсөн хугацаанд 2012-16 онд гэр оролтын дахин төлөвлөлт эхэлсэн гэж зарим хүмүүс ойлгодог. Энэ бол өмнө нь гэр оролтын дахин төлөвлөлт бол бас тодорхой хэмжээгээр явж эхэлсэн. За, гэр оролтын дахин төлөвлөлтийн зогсох хэд хэдэн шалтгаан байгаа. Ер нь бол нийслэлийн зүгээс бол гэр оролтын дахин төлөвлөлтийг өнгөрсөн хугацаанд зогсоох юм уу одоо тэрийг ажлыг явуулахгүй бай гэсэн одоо нэгч тийм одоо зүйл хийгээгүй. Харин эсвэл дандаа дэмжиж явж байгаа. А гэр оролтын дахин төлөвлөлтийг харин явуулахдаа нэг хэд хэдэн зүйлийг судалж үзлгүүгээр жоохон дотоо явуулсан. Нэг нь хөрөнгө оруулалтыг яаж босгох вэ? Барилгын компаниудаа хэрхэн дэмжих вэ? За бас нөгөөд хоёрдох нь бол инженерийн одоо дэд бүтцүүдэд хэрхэн шийдэх вэ гэдэг шийдлүүдэд тодорхой болголгүйгээр маш олон газар одоо гэр оролтын дахин төлөвлөлтүүд зарлсан. За энэс яг тодорхой цөөхөн хэдэн тооны компаниуд бол бас явж байгаа. Өнөөдөр 40 байршилд 33 компани
гэр оруулалтын дахин төлөвлөлтийг хийхээр явж байгаа. За эндээс болвол бас явж байгаа компаниуд бас бол байгаа. За одоо ингээ 2014 оноос хойш бол нийт 9229 орон сууц бол ашиглалтанд орсон. За Улаанбаатар хот бол нэг төв дотоос олон төв дот болох чиглэлийн хөрөнд Улаанбаатар 6 дэд төв барьхаар ажиллаж байгаа. Энэ 6 дэд төв рүүгээ бол яг нь орон сууцныхаа бодлогыг бас төвлөрүүлэхээр явж байгаа. Нэгсэндээ инженерийнхээ дэд бүтцийг дагаж энэ орон сууцныхаа бодлогыг хэрэгжүүлэхээр явж байгаа. За бас энэ хүрээндээ бол яг энэ төрөөс асууж ин төрөөслөө дэмжлэх орон сууц гэж байна. Өнгөрсөн хугацаанд хот төр бол одоо энэ орлого нийцсэн орон сууц төрөөслөө дэмжлэх орон сууц гэдэг нь бол анх удаага гаргаж ирж одоо бий болгож одоо явуулж эхэлж байгаа. За энэ үний эрэлт хэрэгцээ бол өндөр байгаа. За хамгийн сүүлд одоо та бүхэн мэднэ COVID-19 цар тахал дээр ажиллаж байгаа нийт 1000 төрийн албаа агшлагд бол энэ төрөөслөө дэмжлэх орон сууцны одоо орон сууцтай явсан. За эдгээр хөтөлбөрүүд бол үргэлжлээд явна. Тэгээд 6 дэд төв баригдаад явж байгаатай холбоотойгоор энэ ч засгийн газраас батлсан 150 мянган айлын орон сууцныхаа хүрээнд бодлогынхаа хүрээнд ажлууд бол одоо эрчимтэй явна. За энэ ч өгшө нэг минут үгээ тодруулъя. Энэ сая хотын хүн хариулсан баг те нэр усаа хэлээгүй. Хаан яаж ажиллах хотынхаа нэр усаа хэлээд юм дэмжиж явж байгаа гэд хөрөнгө оруулалтыг яаж басах юм барилгын компаниудыг яаж дэмжих үү гэдэг тодорхой үг. Тэгвэл та нар өнгөрсөн 4 жилд энэ алдааг засаж яаж тодорхой болгосон юм бэ? Хідэн гэр хороолын метр квадрат газрыг байшин барилга байруулад тэр нөгөө төлөвлөлтийг хийгээ явж байгаа юм бэ? Тэр 6 дэд төв барихаар төлөвлөж байгаа гэдэг үгийг би 4 жил сонсож байна. Өмнөх алдаагийн засаа залруулаад тэгээ хурдтай цаашаа явчих хэрэгтэй байх хот тэнд удаан байна шүү дээ. Яагаад энэ хөдлөхгүй байгаа гэдэг дээр би асуулт асуугаад байл дээ. Энэ хөдлөхийн тулд жишээлбэл энэ хуулийн заалт дээр юу оруулаад байгаа юм? Юу гацаад юу болохгүй байгаа учраас энэ хөдлөхгүй байгаад байгаа юм бэ гэдгийг би асууж байл та. Би өөрөө маш сайн мэдэж байна. Өнгөрсөн 4 жилийн турш Чингэлтэй дүүргийн гэр хороолыг байшин хороол болгосон, нийслэлийн гэр хороолыг яндан нөхөн жирлэнгээ салах гэсэн гээд зөндөө ажиллаж байгаа та нартай хариуцлага тооцохын тооцоо тооцохгүй нь одоо яаж явах ингээд та нартай зөндөө уулзж байгаа. Тийм л учраас За нэг минут өнгөрш. Тиймээс нэг цаях тэр хариулт өгөхийг хүсэж байгаа. Хоёрдугаарт нь Мөнхбаатар сайд хэлэх бах энэ хуулийн дээр жишээлбэл тэр хариуцлага тооцсон хууль дүрмөө биелүүлээгүй хот төлөвлөлтийн эсрэг хууль дүрм журам зөрчсөн албан тушаалтан аж ахуйн нэгжид ямар хариуцлага тооцох юм? Энэ хариуцлагыг хэрхэн яаж өндөржүүл чангадах вэ гэдэг асуудал өөрөө чухал байна л та. Тэгэл нэг орж байгаа аж ахуйн нэгжүүд нь хаяа явцдаг тухайн албан тушаалтныг ажиллаа өгсөн болоод хариуцлага тооцохгүй өнгөрчдөг ард иргэдийн тохироод байж штеп. Ийм байдлаар бид удаан явж болохгүй. Тийм учраас энийг яаж өөрчлөх юм бэ гэдэг дээр тодорхой ямар заалт орж байгаа. Хариуцлагыг яаж өндөржүүлж байгаа. Энэ дээр хариулт авъя гэж бодож байна. За. 83 дугаар микрофон дээр барилга хатоогт яамны төрийн нэр бичгэн дээр магнавсар. За, оюунчин гишүүний тодорхойлог асуултанд хариулъя. Яамны төрийн нэр бичгэн дээр магнавсар. Хариуцлагын асуудлыг бид нар нэлээд тодорхой заахыг хичээсэн. Хоёр талын асуудал байгаа. Нэгдүгürt бол асуудлыг хэрэгжүүлж байгаа чиг үр хүлээсэн одоо төрийн эрх үүхий үр хүлээсэн байгууллага болон мэрэгжлийн албан хаагчдын хариуцлагын асуудал. Нөгөө талаасаа бол тухайн хот байгуулалтын үйл ажиллагаанд оролцоод чиг үүргээ хэрэгжүүлээгүй сайн таны хилдэгчлэн хариуцлага алдсан ийм аж ахуй нэгж байгуулгын асуудал гэж байна. Тэгээ би зүгээр базаад хэлэхэд за нэгдүгürt бол эрүүгийн хуулиар бол одоо зарим хэсэгт явна. Эрүүгийн хууль хүлээлгэхэрэгүү хэсэгдэр нь бол зөрчлийн хууль гэж оруулж ирсэн. Зөрчлийн хуулийн одоо хариуцлага хүлээнэ. За зөрчлийн хууль дээр бол бид нар ер нь бол за нэгдүгürt олсон орлого байвал хураан, хоёрдугаарт хохирол одоо хүлээл юу асан бол үүсгэсэн бол хохирлоо нөхөн төлж барагдуулна. За нэг минут нэмж үгээ. За хурцварт нь 1000-аас 10000 хүртэл нэгжээр торгоно. Дээр нь тусгай зөвшөөрлийг хүчингү болгоно гэсэн юм юу талдаа бол нөгөө чиг үүрэг хүлээж байгаа хариуцлага алдсан байгууллага хуулийн этгээдэд бол ийм хариуцлагад орж ирсэн байна. Албан хаагчдын хариуцлага бол төрийн албаны хуулийн хуулиараа явна. Эрүүгийн одоо бусад зөрчлийн бусад хариуцлагаар явна.
байнгын орон дээр ярьсанаар бол ажлын хэсгийн явцад бол зарим юуг бол тодтох болцоотой гэж ингэж ярьсан. За, Лувсан Цэрэнгийн их амгалан гүшүү асуулт асууна.